Ерөнхийдөө маш их медаль авлаа. Бид нар бол одоо тэтгэврийн хөвгшин хүмүүс чинь гэртээ суудаг, медаль ирэх хөнгөсөл байдаг байхгүй юу? Зүрхт юугаар нэг авах юм хаая. Биднэрт яг төр засгаас ирээд одоо төлөөлөгч, сунгагч, төлөөлөгч, мөлөөлөгч нар биднэрт ирээд ийм тодорхой мэдээлэл. Одоо модон жил хэдэн сард сунгагдлаа. Тэрнээс хойш одоо биднээс сунгагдж гарсан гишүүд, нийслэлийн, дүүргийн эдгээр сүчин биднэрт тэрж яг хийж байгаа мэдээлэлээ тайлгнадгүй. Тийм учраас биднэр чинь мэдээлэл хүмс. Тэгээ одоо энэ саяны энэ гадаа тарилцаа гэдэг юм юу байдаг би бол мэдэхгүй шүү дээ. Тэгээ тэр гадаа тарилцааны тал дээр одоо маш их мэдээлэл авлаа. Одоо энэ ерөнхийлөгч ба ерөнхий сайдч ба манайха сунгагчдын төлөөлөгч нар ч ба одоо ийм маягаар ард иргэдтэйгээ яг ярилцах юм бол тэр дундаас маш их санаа гарч ирнэ. Тэр санааг л цаашаа уламжлал дэвшүүлж өгдөг бол бид нэр бол маш баярламаар байна. Ерөнхийлөгч хийсэн ажлын дүнгийн ямар ашиг гадаа тарилцааны тал дээр бол хангалттай юм хийж. Яг Монгол улсыг гадаад танилцуулах, Монгол улсыг гадаад зөвшөөрүүлэх. Тэгээд янз бүрийн консулыг бас нэмж олон улсуудтай нээсэн юм байна. Энэ тал дээр бүгд мэдээлэл авлаа. Ер нь их л юм хийсэн хүн байна. Монгол улстай ч гэсэн ер нь их юм хийсэн хүн дээ. Ямар ясан ч бусд ерөнхийдэг чиг бод бодтой юмсууд хүүлч улныг батлуулчихлаа. Ер нь маш их юм хийсэн гэж би үзэж байгаа. Монголын медиа корпорац Ардын үг зөвлөлт хэлэлцүүлэхийг зохион байгуулж, Монгол улсын ерөнхийлөгч цагаагийн элбэгд оржин бүрэн эрхээ хэрэгжүүлсэн 8 жилийн хугацаанд хийж гүйцэтгэсэн ажлын тайлнг дүгнэж хэлэлцүүлж байна. Санамсаргүй төврийн аргаар сонгогдсон иргэд буюу Ардын экспертүүд ерөнхийлөгч элбэгд оржин гадаад бодлогын чиглэлээр хийсэн ажилд 10 хүртэлх ононоос 8.9 оноо өгч, экономи сурталчлах, аюулгүй байдлыг бэхжүүлэх түүний үйл хэргийг үнэллэлээ. Ардын үг зөвлөлт хаян үргэлжилж байна.